Иргэн мэдээлэл та бүхэн сайхан амарцгааж байна уу? Игэл телевиз энэ 7 ноход болж өгсөн онцлог гол үйл явдлуудыг танилцуулдаг. Юу болов 7 ноогийн тайм хөтөлбөрийг эхлүүлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр юу болов 7 ноогийн тайм хөтөлбөрийн хамгийн ихэнд онцлон дурдж байгаа мэдээлэл бол өнгөрсөн намар хичээлтэй явж байсан сурагч охин зам тээврийн осол дуртаж амиа алдсан хэрэг бол гарсан. За хэргийг үйлдсэн Сэлэнг аймгийн цагдаагийн газрын ажилтнанд урсгал сөрж хурд хэтрүүлсний улмаас хүний амь насанд хүрсэн гэсэн үндслэлээр анхан шатны шүүхээс 4 жилийн хорох ялыг оноосон юм а. Харин урсгал сөрөх тушаал өгсөн даргаыг нь зорчигч гэж шүүх үзсэн байна. Тэгэхээр энэ хэрэг дээр улсын яллагч за урсгал сөргөсч тушаал өгсөн дарга Саранбаатарыг ямар ч байсан субъект бол биш э гэж үзэж байгаа юм. Яагаад гэвэл замын хөдөлгөөний дүрэм зөрчсөн ч байсан, тусгай дуу тохиоо эвэрлэх дүрэм журам зөрчсөн ч байсан ч гэсэн жолооч өөрөө энэ хариуцлагыг хүлээнэ гэдгийг бол хууль норм дүрмэндээ заасан байдаг учраас хажууд байгаа зорчигч одоо дарга байна уу хин байна уу энэ бол одоо хэрэг татан оролцуулах юм субъект биш э гэдэг ийм үндслийг бол улсын яллагч гаргаж ир тавьж байгаа. За харин хохирчийн өмгөөлөгч бол Саранбаатарыг за эрүүг хуулийн ерөнхий ангийн за 44 нэг заасны дагуу хууль бус тушаал өгсөн л бол ямар ч эрх мэдэлтэн дарга байсан хариуцлага хүлээнэ гэдэг ийм одоо зүйл залтыг журмалж болох юма гэдэг ийм байдлаар энэ хэрэг таандж байгаа юм аа. За Саранбаатарын хувьд бол энэ урсгал руу яваатарч яа гэсэн одоо юм хэлсэн гэдэг нь одоо тогтоогддог. Гэхдээ бол хүмүргүүт тийм одоо хүмүргүүт гэсэн одоо уг бол яригдаг. Тийм учраас энэ хэрэг дээр бол татхад болцоо байна гэж үзсэн. Саван Батрын хувьд бол зан хөдөлгөөний дүрмийн 84 3-ийн 93 дахь залтыг одоо зөрчсөн тогтоогдсон. Өндөр хурдтай явсан. 85 км/цагийн хурдтай явсан. Урсгал сөрсөн. Дарга ингээд хууль бус үүрэг өгсөн юм аа. Тэрний би биелүүлсэн ингээд буруутай олцлаа гэдэг. Даргынхаа хууль бус үүрэг өгсөн тушаал цахим биелүүлсэнийг бол энэ хүн хилээд байгаа шүү дээ. Ер нь мөрдөн байцаалтын явц чиглэсэн өнөөдөр гэсэн хэлж чинь. За энэ дээр бол тэр 100 одоо би юу Саранбаатарын мэдүүлгүүдэн дээр бол баяж байгаа. Саранбаатарт гэсэн өөрөө энэ талаар одоо гэрчэр одоо мэдүүлэг өгөхтэй бол хэлсэн байдаг. Би одоо ингээ яруу ажилтай явсан бол эсвэл урсгал зөрөө машин гэрлээ асгаад явчих гэдэг бол би хэлсэн гэдэг. Өөрөө ч гэсэн Саранбаатар гэрчэр өгөхтэй бол мэдүүлчихсэн. Талига чохоо өглөө хичээлдээ явж байхдаа 85 км/цагийн хурдтайгаар урсгал сөрөн ирсэн цагдаагийн машинд дайруулан амиа алдсан юм а. Хэдийгээр жолооч хурд хэтрүүлж урсгал сөрсөн буруутайч буруу төргөх осл гарах нөхцөлийг бүрдүүлсэн тушаалыг хажууд нь сууж явсан дарга Саранбаатар өгсөн гэж хохирчийн тал үзэж байгаа. Талига чи ээжж муудал Саранбаатарыг буруутай гэж үздэг. Зөвхөн зорчигч бат биш шүү дээ. Тэр чинь тушаал өгсөн цамийн цагта үүрэг тангараг өргөсөн цагтаа хүү. Тийм байж зорчигчаар явж ирсэн гэж яаж хэлж чадчих юм. Тэр баасан хүү прокурорч би хомдолтой байна. Тэр баасан хүү прокурор бүх хэргийг буцаагаад явуулаад авчих чинь тэр юм ямар ч хэрэгсэлгүй гэсэн тийм хүндэл тавьсан байсан. Тэр нь ч би бас гайхаад би өндөө надад гомдолтой байна. Анга шатны шүүх хурал энхүү 2 дахь удаага болж өнгөрлөө. Өмнөх хурал дээр Саранбаатарыг буруутай гэж үзээгүй учраас хохирчийн тал гомдол гаргасан. Хэргийг нэмэлт мөрдөн байцаалтанд буцааж өнөөдөр ахин анга шатны шүүх хурал болсон юм а. Тэгэхээр хөтөлбөр үргэлжилж байна. Энэ 7 ноход болж өнгөрсөн онцлог гол үйл явдлуудыг манай сэтгүүлчдийн бэлтгэснэр үзэгч та бүхэндээ энэ удаад үзүүлж байгаа. За шийдлийн засгийн газрыг байгуулахдаа ардчилсан нам Монгол Ардын нам хамтран ажиллах санамж үчгийг зурж байсан. За засгийн газрыг хамтарч бүрдүүлсэн намууд эдийн засгийн хүндрэлийг даван туулахаа гэсэн нэг л зорилгод нэгдсэн. За гэвч одоогийн эрх баригч олонх улсын ардчилсан нам гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлж за эдийн засгийн хүндрэлийг даван туулах чиглэлд үйл ажиллагаагаа эрчимжүүлэхгүй бол Монгол Ардын нам засагт хамтрах шаардлагатай юугүй юу гэдэг асуудлыг энэ 7 өнөгт Монгол Ардын намын бүлэгдэр ярилцжээ. За гэхдээ энэ асуудал дээр Монгол Ардын нам эцсийн шийдэлд хүрээгүй байгаа гэдгээ тулгах юм а. Монгол Ардын намын бүлэг өчигдөр үдээс өмнө төрийн ордонд үдээс хойш намынхаа байранд оролцжээ. Хурлаараа 2016 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2017-2018 оны төсвийн төсөөллийг хэлэлцсэн байна. Мөн энэ 7 өнөгт улсын хурлаар хэлэлцэх засгийн газрын мөрөнгө хөтөлбөрийг эрчимжүүлэх тогтоолын цэцлэг дэмжих боломжгүй гэдгийг мэдгдлээ. Учир нь засгийн газрын мөрөнгө хөтөлбөрийн бэлтгэлдээ өгч байгаа 56% гэдэг үнэлгээ хангалтгүй гэж үзсэн байна. Өнөөдөр эдийн засгийн нөхцөл байдал дээрдсэн зүйл байхгүй. Иймээс шийдлийн засгийн газар эдийн засгийн зөв бодлого баримталж ажиллах ёстой гэдгийг сануллаа. Өнгөрсөн оны одоо ихэнд баталсан төсвийн тодтоглоороо зардлаа нэмэгдүүлсэн алдагдлынхаа дотоодын нийт төлөвтөнд эзлэх хувийн хэмжээг нэмэгдүүлсэн өөрийнхөө таазыг хөрсөн төвшин гэдгээрээ 58.3 болгож өөрчилсөн.
өөрөөр хэлэх юм бол эдийн засгийн хямралаас гарах тэр үндсэн одоо жорынхоо эсрэг явсан. Энэ асуудлыг бид нар бол хэлсээр байтал энэ засгийн газар бол хүлээж аваагүй. Энэ бол энэ засгийн газрын хоёр дахь том одоо энэ шинжлэх ухааны шийдлийн засгийн газрын хоёр дахь том бодлогын алдаа байсан. Ирэх үрэх чартчсан нам шийдлийн засгийн газрыг байгуулахдаа Монгол Ардын намтай хамтран ажиллах санамж бичгийг байгуулсан. Энэхүү санамж бичгээр хүлээсэн үүргээ биелүүлэхгүй байгаа нь эдийн засаг хүндрэх шалтгаан болсон гэлээ. Иймээс Монгол Ардын нам засагт байх уугүй юу гэдэг асуудлыг гишүүд нь ярьж эхэлжээ. Гэрээнд тусгагдсан зүйлүүдийг хэрэгжүүлэхээс тодорхой хэмжээ цааргалах, татгалзах, хойшлуулах ийм оролдлогууд бас гарч магадгүй юм байна. Яг ийм байдлаар юм бол эдийн засгийн хямрал хүндрэлээс гарах асуудал маань юу болох вэ? Гэдэг асуудлууд манай бүлгийн хурлаас яригдсан энэ тал дээр. Үнэхээр одоо ойлголцоо тохиролцоод одоо түншлээд явах түнш мөн үү биш үү? Нэг гараараа дугуй өрдөг, нөгөө гараараа юу гэж хэлдэг вэ? Дээгүүрээ тэмдэглээд доогоор шилдэг гэлээ. Асуудлууд бас яригдсан. Гэхдээ бол энэ асуудлууд юу гэдгийг аль бие осоор бид шийдвэр гаргаагүй ямар нэгэн асуудал бол тийм цаашгаа их өрнөж яригдав. Зарим гүшүүдээс тийм сандууд яригдчихсэн. Зээлийн хүү буураагүй бара бүтээгдэхүүн нь 20-80% өссөн байхад цалин тэтгэвэр 8-10% нэмэгдсэн. Татварын дарамт буурахгүй байгаа зэрэг нь иргэн аж ахуйн нэгжүүдэд хүндээр туссаар байна. Иймээс энэ засгийн газар яаралтай бодлогын алдаа залруулах ёстой болж байгаа талаар Монгол Ардын намын бүлэг мэдгдлээ. За энэ 7 өнөгт мөн засгийн газрын 2012-2016 оны хоорондох мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийн биелэлтийн тайланг улсын хурал дээр хэлэлцсэн байгаа. За тэгэхээр 2012-2016 онд засгийн газар 319 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байснаас биелэлт нь өнгөрсөн оны эцэст гэхэд 56% гарсан гэж тайлбарласан юм а. Харин өнөөдрийн улс орны байдал ард иргэдийн амжиргааны төвшөнтэй харьцуулаад харахад засгийн газрын мөрийн хөтөлбөрийн биелэлт хилж байгаа шиг хангалттай төвшөнд байж чадахгүй байна гэж улсын хурлын гишүүд шүүмжлэлтэй хандсан юм а. Үргэлжлүүлэн төрийн ордоос бэлтгэсэн сэтгүүлч Алтахуугийн мэдээллээр хөтөлбөр үргэлжлүүлж байна. Улсын хурлын чуулганы ээлжид хуралдаанаар 2012-2016 онд засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг хэлэлцлээ. 319 зорилтоос 100% биелэлттэй 19, 50% биелэлттэй 96 хэрэгжих боломжгүй нэг зорилт үлдсэн гэж засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга танилцууллаа. Гэвч энэхүү танилцуулга бодит үнэнтэй нийцэхгүй байна гэдгийг гишүүд тодтгсан юм а. Тэгэхээр улс орны нөхцөл байдал бол эцсийн эцэст бол ямар дүн тавина гэвэл ажилтай Монгол хүн яаж ажилтай орлоготой болоо вэ гэдгээр л одоо хэмжинэ гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ ажлын байр, орлогын асуудал бол онцгой асуудлаа. Энэ үлдэж буй хугацаанд засгийн газар дайны үеийн жанжин штаб гэдэг шиг ажиллах ёстой гэж ингэж бодож байгаа. Тэгээд энэ гол гол зорилтуудыг наваад үзэхээр бол энэ ерөөс юу ч байхгүй байгаа байхгүй. Та бүхэн сонсохгүй юу одоо? Зээлийн хүү нэг орон тодоонд аваачна гэж байгаа. Өнөөдөр зээлийн хүү ийм байгаа. Монгол улс эрчим хүчийг импортлог улс болно гэсэн байгаа. Эрчим хүчээ бүр одоо хэрэгцээгээ бүрэн хангаад дотоодынхаа үйлдвэрлэлээр тэгээд гадагш нь ийм одоо гаргадаг улс болох юм гинэ. Экспортлог улс болно. За дараагаар нь Чойр Баханга логистик төвийг байгуулнаа. 0. Өнөөдөр Алтан Булгын чөлөө төсөйг байгуулдуулснаа. Байхгүй. Замын үдийн чөлөө төс байгуулнаа. Байхгүй. Өнөөдөр бодитдол дээр засгийн газрын мөрийн хөтөлбөр дампуурсан гэдгийг бид хүлэн зөвшөөрөх ёстой гэдгтээ олон гишүүд санал нэгдсэн. Иймээс засгийн газрын мөрийн хөтөлбөрийн биелэлтийг яриад бид энд суухын оронд эдийн засгаа эрчимжүүлэх арга хэмжээг заашид илүү бодитдоор өргөжлүүлээд явах нь зүйтэй гэлээ. Баярцагт сайдаас бас асуумаар байгаа. Бид нар ч одоо нөгөө засаг байгуулах гэд хилцээ хийгээ сууж хахад биевийнхээ нүд рүү харж байгаа л одоо энэ хөтөлбөр бол өнгөрсөн одоо ингээм хямралаас гарах хөтөлбөр цөмөрөө хийнэ гэдэг суугаад исэн шүү дээ. Одоо юу болоод энэ хөтөлбөрлөгөө буцаад үсрээд ороод байгаа юм бэ? Та нэртэгээр сайхан телевизэн дурлуу харж байгаа теле гаргаад өнгөрсөн 4 сарын нэг ингээ илчгтээ. Тэгэхээр ингээд бид нар яг нэг юм ал маш олон хэлбэрээр ярьж байгаа. Үндсэн чиглэлийн биелэлт хэлбэрээр нэг ярина. Эх оны үндсэн чиглэлийн төлөвлөлт хэлбэрээр нэг ярина. Засгийн газрын мөрөө хөтөлбөрийн тухайн жилийн хэрэгжилт маягаар нэг ярина. Төсвийн хүрээний мэдэгдэл маягаар нэг ярина. Дээрээс нь төсвийн гүйцэтгэл маягаар ярина. Ингээд энэ олон баримтчгуудын уялдаа холбоо ингээд нэг л зүйлийг яриад байгаа. Тэгэхээр ингээд 7 хоногийн зайтай л ингээд асуудал орж ирэх болгонд бид нар цоо шин ярьж байгаа юм шиг л хоёр талаас нь шүмжлэл улс төр хийгээд идэг ийм асуудал болоод байгаа юм аа. За мэдээж хэрэгжилт одоо сайн муу элдв янз юм бол байгаа л бах. Хамгийн гол нь хуулийн дагуу л энийг хэрэг одоо өнөөдөр хилсэж байгаа л гэсэн үг. Энийг бас манай гишүүд сайн ойлгож байгаа хаа.
За дээр нь бол одоо би одоо таны асуултанд хариулах гэж яхад битгий загнаж жайлт очиад. Тэгэхээр энэ зорилтуудыг бол хэрэгжүүлэх нь бол мэдээж хөрөнгө мөнгө шаардлагатай болно. Энэ хөрөнгө мөнгийг бол өнөөдөр бол улсын төсвөөс гарах боломж байхгүй нь ойлгомжтой. Тийм учраас одоо консенс хувийн хвшлийн оролцоотойгоор л одоо шийдэхээс өөр арга байхгүй шүү дээ. Хамтарсан засгийн газар байгууллагатай засгийн газрын мөрийн хөтөлбөр нэгэнт хэрэгжихгүй гэж хэлж байсан гэдгийг улсын хурлын гишүүн Нямагийн инх бол сануулсан. Иймд үрдөнгүй ийм хилцүүлэг хиймээргүй байна гэж шүүмжиллээ.